Сайн байцгаана уу? За, тайлбар. За, авах чинь хумсаа бид хоёр ингэж бичлэг хийх гэсэн байхгүй. Гэхдээ арай ч оруулаагүй. Яагаад гэвэл фэйстэй болохоор оруулахгүй. Би гэхдээ энэний хумсыг татал. Би энэ надад шинэ хумс авч ирсэн. Энэ хумсыг хийсэн. За. Зөв миний тайлбарны богино Би бас богино хумстай. Алмонд уу? Тийм штэ. Доод дэлгүүр эхлээ орно. Энэ аймар үстэй. Хойноос өөрийг авчаад. Анаа энэ чихэртэй юм уу? Халуун ногоо зүйлтэй. Чи надад хумс авч хүрэх юм уу? За. Энэ аймар ямар ч хумс авахгүй дээ. Гарах уу? Гарах уу? Цаашаа. Энэ үү? Аха, эхлээ задалчаач. Задалчхаа, эхлээ задалчихгүй. Би надад амсуулаарай. Ой. Жоохон амсч. Ийш орё эхлээд. Хоёрдугаар дэлгүүр. Энэ бас гоё юм байна. Би байгаа. Надад дахиад нэг аваад. Хоёулаа хумсаа болио. Влог. Өнөөдрийн бичлэгээр оройн влог хийнэ. Энэ сая Одоо ер нь бол хундаг ой. Гадаа гарсан юм. Хундаг. А тавсан дагасан зүгээр ундаа. Хундаа. Гадаа аймар хүйтэн байна. Аа? Надын хувьд аймар хүйтэн. Би дотороо трико өмсөөгүй. Гараа. Тийм аа. Одоо бид хоёрын реакшн гаргахгүй. Гарахгүй энэ шаран заваа. Энэ ягаан бүр аймар гэж хэлье. Энэ нөгөө шинэ бодсон төрөл. Би энийг задлаагүй шүү. Энийг би нэг нь ахтаа өгсөн байхгүй юу? За шууд эхэлье. Манай хамтээ тий. Аха. Энэ жижиг жижигээр идвэл амар юм шиг. За эхлэхээс өмнө усуц. Энэ шаран чихэрдэг. Яаш яаш гарахгүй гэж яах гэж байгаа. Дуустал нь усахгүй. За ус ууж болно. Би ингээд амьдрал үзээгүй найзтай үгүй амьдрал үзсэн найзтайгаа амьдрал үзээгүй найз хоёр ингээд юм үзэж байна. За. Хэн амьдрал үзээгүй? Би. Манай амсгт аймар ууртай те. Аймар ууртай те. Хүссэн хүссэн задна гэж ялна ш те. Уучих уу? Цагдаагийн хүмүүс аймар. Оо би ууцсан ш. Би яг энэ ягаан дээр ямар реакшн гаргах болоо. За энэ шинэ юм чинь хоёулаа энэ дээр нь тэгье. Энийг зүгээр идчих. Тэгээ. Гадаа аймар хүмүүс хараад байна. Тэ. Хоогоо сууж байгаа хүмүүс энэ аяхаа маань хараад. Амар амар. За. Энэ анх удаа энэ идэж байгаа. Би бол энэний өөр төрлийн идсэн. Халуун нэмэгдэж ирж. 6-ыг авсан. Нийт 6. Аа. Нэг нь идсэн. Энэ нэг нь талын автай гэсэн. Тэгэхээр би нийт 5-ыг идэх хэрэгтэй гэсэн үг. Энэ би тагаар бичлэгийг түр зогсоогоод үгүй би ундаа хийгээч. Үгүй. Ундаа хийгээч. За.